Hi guys, have you noticed the race we are around? За хоомоо ямарч вэ грин зон болгоч ёо. За зөвлөе. Ер нь цэгээг үн дээр бай. Кафе хоол хэлгэж. Өрөөд флавр олчлоо. Их амархан боллоо. Одоо өдөр болоогүй хөст. Одоо нэг оршуулгын газар шиг газар л үү? Оршуулгын газар шиг газар л байхгүй нэг газар л бас очихгүй. Наавч шар өнгийн флоурын яаж авах юм баг бүгд мэдж байгаа. Тэнд харагдаж байгаа нэг жижигхэн юм л очино. Юм рейс скил авчаа санаандгүй блу флауэр шүн авдаг гэдгийг мэдээгүй болохоор байх нөгөө байдаг газар руу дэлүүн очиход байхгүй юм болохоор заац байхгүй юм байна гэж удаад юу. Өнөөдөр юм бичлэг их богинохан бичлэг болох байха. Өвчлсэн ред флауэр олцсон улаан флауэр их амархан болцсон. Надаа ийш явахаас өмнө эхлээд энэ жижиг гарал руу явмаар санагдлаа. Энд байгаа юм шиг санагдаад байна. Тэгэд байхгүй бол бас нэг өөр газар. Өглөө болчих юм бол тэгээд шарынгийн плауэр бол хайхаас. Тэгээд дараагийн шүн нь энэ шүн их удаан болоосон юм. Нар мандах цаг гэсэн үг шүү дээ. Тэтэ төрч. Чи одоо дөнгөж сар гарч байгаа ус. Нар ман. Сар доошлоо чи. Утахгүй нар мандлаа хэлцэхгүй. Ингээ сар доошлоо дээ. Thank you.
хаалга нь хайч. Мөн биш. Би хаалга нь харахгүй байгаа юм. Юм биш юм уу? Энэ юу юм бэ? Энэ арал биш шүү дээ. Өрсөний юм би. Юм энэ аралтыг үр харчихсан шүү дээ. Хаалга нь алга болчихно. Бро. Бро бат. Энэ үр сонин зонтэй арал бий. Өглөө болчихлоо. Гэтэ өвчсөн. Оо. Явчихсан. Энийн хаалга нь хайчуу. Оо тэр биш. Түрэн байхгүй юм шигтэй. Өглөө онгоод юм уу ёо? Одоо энэ шүүн болтол байна гэж бодлоо өстэй. Өглөө болчих юм чууд цэцэг нь алга болчихсон. За каперу юм на. Явч блүү блаа оруулж. Хуул нь шар цэцгээ хамгийн ихэнд олё гэж бодож ирсэн. Тэтгэр худлаа оллоо. За энэ хүн нат фифи их гэдэг ахшгүй би их хайж юм. Юугаса суг болохоор өгч юм бол миний блаа оруулах болчих. Нэг явч цэцгээ тийчээ. Яа. Төвөрөлтөлөө. Надад бол драгон мураг юм биш. Яа, төвөрөөс гүсэн. Swan prat гэ трийг олно. Яа, та шун хүлэн дээ. Энэ авт хүн байхгүй. Капетер л хүмүүс. Оо. Шүн нутл тэгээд энэ ч байж хаас. Та нар гайх жоох шүн бол яага хүлээгээд байгаа юм бэ гэд. Учир нь нөгөө зинхэр блоур тэг зөвхөн шүн л авт болдог. Шүн л болдог. Таарч хүрэхгүй бол. Одоо бүтэн хөвлөлчин. Thank you.
хаан явчих юм. Зовтгоо жаргах болоосын. Доошлолох шүү. Тэр үшт нугаар л. Тэр нар жаргалын төвдөд төсөд тас Жереми төрүүл алчаал. Энэ нар доошлоод нь үү дээшлээд нь үү? Утхгүй миний хичээлж явах зүг болох гээд байдаг. Нар гэхдээ сарнаас хамаагүй удаан доошлох юм. Нар доошлохгүй юм. Хоёрын хоёр флоор олч чадах. Ганцхан төвтөртэй. Хичээл давхад 16 минутын дараа хичээлд явах болоод тийм болохоор хурдан шөнө олоосо гэж найдажiin. Бөөс хэрүүмэрлүүлөө орохоор миний флоороо даалгах болчихно. Хүн юус магадгүй ингэ байж хүн ирэх юм ба шууд цухтна. Нар доошлж байгаа юм шиг. Орч үсэн дээшлэхгүй. Доошлж байгаа болох дээшлэн гэвэл бүр аим. Хурдан доошлуулсаа гэж найдыг. Ямар ч гэсэн та нарт өөр хүн жимснүүдийг харуулъя. Айна. Драгон контрол. Тэгээд доошгоо ерөн квак. Тэгээд та нарын та нарт бар байгаа. Та нарт бар байгаа гэж. Уусаа суух бүрдүүд гэхтээ. Доошлж ийн унаар. Нар минь хурдан доошлж үтэр. Миний хүлээс өргөдөл би баг хүчих юм шүү. Хичээлж явах цагаар болчих юм шүү. Таяг энд ингээ байж арлаа хараа. Тэр байгаа гэж бүр амар найдаж байна. Нар доошлж үл бүр. За яг ингээл хүлээж та. Үзэж байгаа хүмүүс нь лайк, subscribe дараарай. Ялангуяа манай монголчууд лайк, subscribe дараарай. Лавр хоёр хоёр. Нарын минь гэлцаар чил миний аврал шүү. Чи хурдан доошлох юм бол би клуб савр олон гүйжин плиз. Give me hook proof. Ши proof. Give me blue red. Ши give me blue flower. No, no, no.
маань багч гэсэн яда доошлол ах чинь. Гэтэ амар удажин. Дөрөв талын нь сурж байгаа хэрэг ийм багаар. Бараг блуу флоор олон гэж худлаа юм шүү. Хин цэцэг гоё шар алтан цэцэг. Улаан цэцэг. Нар бүр амар удажчих шиг байна. За наад яг энд ирэх юм бол яг энэ хадны өдлөр төр ирэх юм бол би зү. Хурдлаарай нарамын өвөний үр ямар амар залхуу нар вэ? Ноо вахч гэсэн явж байгаа нь. Ашгүй. Яваалах шүү. За 16:07 минутын дараа авчихсан хичээлдээ явуулах нь. 16 гэж одоо 12:03 минут юм биш. За хэлцээрэй, доошлж чинь, доошлж чинь. Однууд харагдаж эхэлж байна. Сар утгагүй манднаа. Тэгэхээр өстө жинк. Блуу флоурын ирэл гарна. Нар мандах үйлгүй дээ, мандаарэ. Шэ, нар жаргаарэ, жаргаарэ, плиз. Нар минь жаргаж намаа. Жаргаагач. Блуу флоура болохгүй. Хичээлд ч жоохон өрөөтж байна. Болохгүй. Блуу флоура заавал болно. За нар маань жаргаж байна. Одоо сар маань утгагүй мандах ба. Однууд баг гараад эхэлж байна. Зарим однууд харагдаал. За ил бүр хөвөрж байна. За нар одоо хурдан алгуулах ба. Одоо нэг утгагүй байна. Тийм тийм. За одоо сар минь гарч байна. За нар алгуулвал би нөгөө арлуугаа явуулна. Нар бараг харагдхаа болж байгаа шүү байна. А манай сар гарч байна. Э нар алгуулчихсан шүү. За сар манд гүйлт гарахаар тэхгүй айгүй бол. Бас цэцгээ болохгүй ч мэднэ. А хавирган сар гарч байгаа шүү байна. За явч хувирчий. За сар минь гэлцаарэ. За сар минь гарлаа. Одоо ганцхан блуу флауэр дутуу. Тийм болохоор би хурдан олохыг бодно. Сар юм хурдан тээжлэх юм тий. Бүр нараас хамаагүй хурдан маа. Шарах юм. Тэгээ хавирган сар гарсан бай. Ээ олцсон шүү. За 3 флауэр олчлоо. Одоо грин зон руу явна. За грин зон одоо маш болгоомжтой бүр маш болгоомжтой явахгүй бол хүмүүс намаа алах гэж оролдож өндөнө. Өнөөдрийн бичлэг нэг 20 гаруй минут болох шиг боллоо. Тэгвэл та нар ингээ 3 флоура цуглуулчих бас 500 мянгатай байх хэрэгтэй. Бас хідэн левлээс илүү 850-аас эхлэх үүтэй байх. 850 левл хүрсэн байх хэрэгтэй байх. Тийм. За одоо гайгүй л болтой. Тийм эс.
одоо нэг аюул маюул гайгүй л үү гэдэг хүмүүстээ халах гад хүрээд байна гэж байхгүй л. Блуу флоурыг авахгүй чинь нэлээд унтлаа. Маш их хичээлээ. Хамгийн хэцүүнт блуу флоур байлаа. Нөгөө хоёр флоур нь үнэхээр ийз байлаа. Энэ бүхэн байхгүй шүү дээ. Цагаагүй юм шүү. Сайн байна гинэ намайг. 500 мянга хэрэгтэй. За. Очи. За болцсон шүү. Race V2. Юуто арай хурдан болцсон хөстэй. За өнөөдөр имчтгэ ингээд дуусгая. Баяртай хүмүүсээ. Нэг болтолч. За. Bye guys. Like, subscribe, share, and comment.